That government of the people, by the people, for the people. Урд минь Монголын уудам хад, хойно минь Монголын хүчрхэг их мордчлэг бай бай. Өмнөх дугаар дээр Чеченийн 1-р дайн ба Оросын холбооны улсын ялагдал хэмээх дугаарыг та бүхэн түргэсэн. Тус дугаарын холбоосыг дор сэтгэгдэл хэсэгт үлдээсэн байгаа. Тэгвэл өнөөдрийн дугаараар Чеченийн 2-р дайн буюу Оросын холбооны улсын ялалтын талаар хүргэх болно. Тэгэхээр Чеченийн 2-р дайн бол хиндэж танигдаагүй Оросын холбооны улсын шинэхийн ерөнхий сайд Владимир Путиний анхны томоохон сорилт байв. Чеченийн 1-р дайны гуталмшигт ялагдлын дараагаар Оросын төр засгийнхан Чеченд дахин хяналтаа тогтоох арга замыг эрчимтэй хайж эхэлсэн байдаг. Мөн Оросын холбооны улсын үндсэг булан бүрт болж байсан террорист хавдлууд мөн Чеченийн удирдлагууд дотроо хагарлагдаж Чеченийн дотоодод иргэний дай эхэлсэн явдал нь Оросын холбооны улсын арим Чеченийг дахин эзлэн авч өөрсдийн мэдвэртэ нэгтгэх томоохон боломжийг олгосон юм. Энэ ч утгаараа Чеченийн 2-р дайн нь Путиний хийсэн анхны дайн бөгөөд Зөвлөлтийн задарлаас хойш итгэл найдвараа автаад байсан Орос оронд итгэл найдварын томоохон очиг бадраасан явдал болсон юм. Өнөөдрийн дугаарыг сэтгүүлч судлаач Цолонбаатарын Баярминий би та бүхэнд хүргэх болно. Өнөөдрийн дугаарыг манай ивент этгээгчээр Univision хамтран ажиллаж байна. Та Talky application ашиглаж Univision-ийн кино түрээслэх, баг сэтгвчүүлэх, BBD кино бэлгэлэх, мөн хөнгөлөлттэй үнээр кино үзэх боломжтой болжээ. Түүнчлэн та Talky application-ийн Movies руу ороод 50% хүртэлх хөнгөлөлттэй кинонуудаас сонго үзээрэй. Хөнгөлөлттэй кинонууд нь байнга шинчлэгдэж байх ба Talky-гоор Univision-ийн кино түрээслэсэн хүмүүс дундаас iPhone 15 Pro гар утасны эзнийг бас тодруулах юм байна. Talky application-ийн Movies руу ороод киногоо үзээд iPhone-тай болоорой. Чеченийн 1-р дайн нь Чеченийн ард түмний хувьд хэдий хохирол амссан боловч хизээч мартагдашгүй гайхалтай ялалтаар төгссөн юм. 1996 онд Оросын холбооны улс болсон Чеченийн удирдлагууд ганц өгсөх гэрээ байгуулснаар Чечен улс олон улсад хүлээн зөвшөөрөгдөөгүй боловч Оросын холбооны улсын харьяанаас хэсэгтээ садж чадсан байна. Гэвч 1-р дайны үр дүнд Чеченийн эдийн засаг дэд бүтцгээд бүх салбар үндсэндээ уналтанд ороод байв. Дайны дараагаар Чеченийн ир хүн бүр биедээ зэвсэгтэй явах болсон бөгөөд Чеченийн удирдлагууд тэднээс зэвсгийг нь хураах гэсэн боловч хэн ч зэвсгээ эргүүлэн хураалгасангүй. Тэнд хүн бүр буу эзэмших болов. Энэ ч утгаараа Чеченийн цэргийн дарга нар төв засгийн газрынхан хяналтанд байхаан болж нэг ёсондоо цэргийнхэн Чеченд эрх мэдэлтэй болон хувирсан байна. Үүнийгээ дагаад Чеченд хүний наймаа хийгээд бусад олон төрлийн хууль бус бизнесүүд цэцэглэж эхлэв. Энэ бүх эмх замбраагүй байдлыг таслан зогсоохын тулд Чеченд ерөнхийлөгчийн сонгуул явагдаж 1-р дайны баатар Аслан Маскадов 1997 онд ерөнхийлөгчөөр сонгогдов. Гэвч Чеченийн хэд хэдэн цэргийн командлагчид түүний удирдлагад орохоос татгалцаж Өмнөд Кавказын Исламын улс хэмээх нэртэй улс байгуулахаар зүтгэж эхлэв. Ингээд Чеченийн шинэ ерөнхийлөгч Маскадов цэргийнхнээ дийлхээ бодсон тул Оросын холбооны улсаас тусламж гуйхаас өөр сонголтгүй болов. Улмаар 1998 оноос эхлэн Чеченийн цэргийнхэн болон төв засгийн газрынхны хооронд дайн дэгдэж Чечен бүхэлдээ иргэний дайны гал давтав. Энэхүү замбраагүй байдлыг зогсоохын тулд ерөнхийлөгч Маскадов Чечен даяар бүх зэвсэгт бүлэглэлүүдийг хуулиар хоригдсан боловч түүний үгэнд орж зэвсгээ хураалгах хүн олдсонгүй. Улмаар Чеченийн нутагт исламын хэд давруу үзэлтнүүд бий болж тэд шариатын хуулийг баримтлах болсон байна. Гэтэл 1999 оны 3-р сарын 5-ны өдөр Оросын холбооны улсын дотоод эргийн сайд Геннадий Шпигун Чеченийн Нийслэл Грозный хотод албан айдчлаар ирэх үедээ үл таних багтай хүмүүст барьцаалагдав. Мөн яг энэ үеэр Оросын холбооны улсын цэргүүд Чеченийн хэлхийн ойролцоох нутгуудад ихээхэн хэмжээгээр барилдсан хэвээр байсан бөгөөд нийт ялангуяа Дагестаны нутагт Оросын томоохон анги нэгтгэлүүд байрлаж байв. Гэтэл 1999 оны 8-р сард Шамил Басаев тэргүүтэй 2000 гаруй исламын дайчид Оросын холбооны улсын мэдфийн Дагестаны нутагт хавтан довтолж хэд хэдэн тосгодыг эзлэн авсан байна. Тэд эзлэн авсан нутгуудаа тэр дорн шариатын хуулийг нэвтрүүлсэн юм. Чеченийн ерөнхийлөгч Маскадов өөрийнх нь зөвшөөрөлгүйгээр үүлдсэн үг хавтлахад маш ихээр бухимдаж тэднийг буруутгасан боловч харамсалтай нь бүх зүйл тэндүү оройтсан байв. Улмаар Дагестанд байрлаж байсан Оросын цэргүүд Дагестаны сайн даруйхантай нийлэн Чеченийн хэд давруу үзэлтнүүдийг буц зохиж Чеченийн нутаг руу эргүүлэн ухраасан байна. Үүний дараагаар Оросын холбооны улсын томоохон хотуудад алан хядах ажилхаанууд газар авч гисэн. Ердөө 16 хоногийн дотор Москва хотод нийт 5 удаагийн дэлбэрэлт болж 300
гаруй иргэд амиа алдсан байна. Орос улс даяар үдсэн ядавт уур хэсэндээ автаж, мөн ард иргэд нь банкны аюул занас хэсэсийн дор айдастай амьдрах болов. Харин яг тухайн үеэр буюу Чечений хэд даврагчид Дагестаны нутаг руу хаддан дотолсноос 4 хоногийн дараа хуучин зөвлөлтийн үед КГБ-д ажиллаж байсан тагнуулт жир болох хэнийч танихгүй Владимир Путин Оросын холбооны улсын ерөнхий сайд болсон ба тэрээр албан тушаалаа авсан даруйда эдгээр бүх дэлбэрэлтүүдийг шууд Чечений алан хядагчдын үйлдсэн хэрэг хэмээн зарласан юм. Гэхдээ энд нэгэн нууцлаг явдал байдаг нь 1999 оны 9-р сарын 23-ны өдөр Оросын холбооны улсын Рязань хотын орон сууцанд сэжиг бүхий этгээдүүд ямар нэгэн зүйл хийгээд байна гэх дуудлагын дагуу цагдаагийнхан очиход тэнд 3 чечен иргэн ихээхэн хэмжээний тесрэх бодис бэлтгэж байсан тогтоогдов. Хамгийн гол нь тэдгээр иргэд бүгд холбооны аюулгүй байдлын албан хаагчдын үнэмлэхтэй байж. Эндээс нэгэн таамаг урган гарч ирж байгаа нь Оросын холбооны улсын нууц салбарт Чеченд дахин дайн хийх шалтгаан гаргахын тулд өөрсдөө зориуд дэлбэрэлт үлдэж тэдгээрийн бурууг чеченчүүдэд тохож байсан байж болзошгүй гих таамаг юм. Мэдээж хэрэг энэ асуудал хэвлэл мэдээлсээр олон нийтэд тодорхой болсон бөгөөд Оросын холбооны улсын улс төрчид төдийгүй олон нийт хүртэл хоёр хуваагдах болов. Ерөнхийдөө ихэнх хэсэгтээ Оросын иргэд Оросын нууц албад өөрсдөө дэлбэрэлт зохион байгуулж өөрсдийн иргэдийг устгаж байна хэмээн итгэж байсан боловч тухайн үед Оросын тодорхой хэмжээгээр хэвлэлийн ирэх чөлөөг нэвтрүүлээд байсан тул олон хоногийн турш Оросын телевизүүдээр олон мянган хүмүүс хэвлэлцүүлэг өрнүүлсэний эцэст бүх нийтээрээ Оросын тусгай албад бус харин чеченчүүд энэ бүх дэлбэрэлтийг үлдэж байгаа хэмээх шийдвэрт хүрсэн байна. Иймхүү чеченийн 2-р дайны гал өргөцсөн түүхтэй. Шинхэ ерөнхий сайд Путиний хувьд чеченд дайн хийх нь түүний хувийн ашиг сонирхол болон улс төрийн ашиг сонирхол хоёуланд нь нийцэж байв. Путин бол Оросын холбооны улсын эдийн засгийн гүн хямралтай байх үед мөн Кавказ орчимд тогтворгүй байдал үүсэт байсан яг тэр үед ерөнхий сайд болсон нэг. Мөн тэр үеэр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Ельцин Орос оронд ерөнхий сайдуудыг яг оймс шигэ сольж байсан бөгөөд Оросыг удирдах чадварлаг ерөнхий сайд олдохгүй байсан тэрээр ихэд бухимдаж байсан гэдэг. Тэр ч утгаараа Путиныг ихлээд хүмүүс Ельцины оймснуудын нэг гихнүүдээр харцгааж байв. Путиныг хинч ингэдлээ томорно гэж эхэндээ төсөөлөөгүй. Тухайн үед Ельцин 2-р удаага үлрэн сонгогдоод байсан бөгөөд эрүүл мэндийн олон асуудалтай болоод байсан учраас хүссэн хүсээгүй түүний улс төрийн карьер төгсгөд ойрхон байв. Ельцины удирдлагад орох шинэ Орос орон бүх салбартаа бүрэн дампуурч ард иргэд итгэл найдвараа авдах ойрхон байсан бөгөөд бүх нийтээрээ тухайн үед Оросын бүх зовлонг шийдэж чадах хүнийг үгүйцгээж байв. Энэ ч утгаараа шинэ ерөнхий сайд Путиний хувьд өөрийгөө ард төмөндөө болон Оросын төр засгийн хүрээлэнд батсан харуулсах хамгийн том боломж нь чеченийн асуудал байсан гэж хэлж болно. Тэрээр Кавказд дайныг дуусгаж чеченийг Оросд нэгтгэв бол тухайн үед хүн бүхэн түүнийг бишрэн шүтгэн гарцаагүй байв. Путиний хувийн ашиг сонирхлоос гадна Оросын холбооны улсын ашиг сонирхлоч мөн чечен Оросын мэдлэлт байх нь маш чухал ач холбогдолтой байсан талаар өмнөх дугаар дээрээ ярьсан. Тухайлбал хэрэв чеченийг хүлэн зөвшөөрөх авас Оросын өөр бусад бүгд найрамдах улсууд тусгаар тогтнолоо зарлаж Оросын 2-р задрал эхлэх асар өндөр эрсдэлтэй байв. Иймээс хэдийгээр чеченийн 1-р дайнд Орос аргагүй ялагдсан боловч чеченийг хизээч зүгээрээ тавиад туучгаж болохгүй гэдгийг маш сайн ухамсарлаж байв. Ингээд 1999 оны 9-р сарын ихэр Оросын холбооны улсын төр засгийн удирдлагуудын зүгээс чеченийн эсрэг дахин цэргийн ажиллагаа явуулах шийдвэр гаргав. Улмаар 9-р сарын 6-ны өдрөөс эхлэн Оросын бөмбөгдөгч онгоцнууд чеченийн агаарын хэвт хавтаж чеченийн цэргийн байгууламжуудыг бөмбөгдөж эхлэв. Улмаар 9-р сарын 18-ны өдөр гэхэд чеченийн хэлийн бүх гарцуудад Оросын холбооны цэргүүд олноороо байрлах болов. Үүнээс 5 хоногийн дараа буюу 9-р сарын 22-ны өдөр ерөнхийлөгч Ельцин өмнөд Кавказын терроризмтэй тэмцэх хөтөлбөрт гарын үсэг зурж батлав. Ингээд 9-р сарын 23-ны өдөр Оросын хуурай замын цэрэг шууд чеченийн нутаг руу баг багаар цөмрөн орж эхэлсэн байна. Чеченийн цахилгаан станцууд, газрын тосны үйлдвэрүүд, харилцаа холбооны төвүүд гээд маш олон дэд бүтцийн байгууламжуудад Оросууд агаараас сохилт өгсөн байдаг. Нэгэнт Оросын цэрэг хавтан довтлсон учраас чечений ерөнхийлөгч Маскадов өөрийн хяналтанд байдаг болон өөрийнх нь хяналтнаас нь гарсан чеченийн бүх цэргийн удирдлагуудад хандан нэгдсэн байдлаар харийн төрөмхийлөгчдийн эсрэг ариун дайн зарлаж бүх нийтийг уриалсан байна. Тухайн үед чеченийн дотор төв засгийн газартаа захирагдгаа болсон маш олон бүлэглүүд байсан бөгөөд Маскадов ариун дайн зарласнаар тэднийг бүгдийг нь нийтлэг дайсны эсрэг дахин нэгтгэх санаатай байж мөн яг тэр үеэр чеченийн албан ёсны арим 10,000 гаруй цэргүүдтэй байсан ба тэдгээрийн бараг 50% нь нийслэл хоттоо Оросын цэргүүдийг орж ирэхийг тосон хүлээсэн гэдэг. Харин тэдний эсрэг Оросын 100,000 гаруй цэрэг дайрсан юм.
Орсын арми өөрсдийн цэргүүдийг зүүн, баруун болон өмнөд мөн Грозныгийн групп хэмээх дөрвөн бүлэгт хуваасан бөгөөд Чечений 1-р дайнаас ялгаатай нь энэ удаа Орсууд дайнд маш сайн бэлтгэгдсэн байв. Тухайлбал тэд дайнд оролцох цэргүүд тусгаалan уулархаг бүс нутгуудад бэлтгэсэн байдаг. Мөн энэхүү дайныг голлон удирдах буюу улс төрийн чухал шийдвэрүүдийг гаргах мөн олон нийтэд дайны үйл явцыг мэдээлэх гол хүн нь ерөнхийлөгч Ельцин бус, харин ерөнхийсэд Владимир Путин байв. Путин тус дайны явцад нэгэн удаа хэлэхдээ террористуудыг хатаарсан ганцраа устдаг, нойл дотор хүндэрч байвал нойл дотор нь устдаг хэмээн хэлж байсан удаатай. Олон хоногийн турш агаарын дайрлт хийсний дараагаар 9-р сарын 30-ны өдөр Орсын арми бүрэн бүрдэлт хүнээрээ дөрвөн талаас нь Чеченийг хэвт хавтаж эхлэв. Улмаар 10-р сарын 16-ны өдөр гэхэд Орсын арми Терек голын хойд хэсгийг бүх нутгийг амжилттай эзлэн авсан байна. Чеченийн дайчид хэдийгээр эсэргүүцсээр байсан боловч тэдний хамгийн гол хамгаалах талбар нь нийслэл Грозный хот байв. Иймээс тэд Терек голыг хамгаалахын тулд бүх хүчээ дайчилж зүрхлээгүй байна. Чеченийн 1-р дайнд тэд яг энэ тактикаар Орсуудтай байлдан амжилт олж байсан удаатай. Чеченийн ерөнхийлөгч Маскадовын зүгээс НАТОд хандан тэднийг Путинттэй ярьж дайныг зогсоохыг ятгаж өгөхийг гуйсан боловч НАТОгийн зүгээс Орсын холбооны улсын дотоод асуудалд оролцохгүй гэх байр суурьтай байв. Иймээс чеченчүүд өөрсдөөсөө хэд дахин хүчрэхэг мөн энэ дайнд зориулсан маш сайн бэлтгэгдсэн цэргүүдийн эсрэг цор ганцаараа өөр тулалтхаас өөр сонголтгүй болов. Орсууд Терек голыг бүрэн мэдвэлтэй авсны дараагаар дайны 2-р шат эхэлсэн бөгөөд нийслэл Грозны хотыг эзлэн авах явдал байв. Энэхүү 10-р сарын 18-ны өдөр Орсын хуурай замын цэргүүд Терек голыг гатсан давшсаар Грозны хотын захад дөхөж ирэв. Орсын нисэх хүчин хотыг завсар зайгүй бөмбөгдөж эхэлсэн бөгөөд эдгээр бөмбөгдөлтүүдийн дотор хууль бус зэвсэг наймаарч байгаа гих шалтгаанаар Грозны хотын захыг бөмбөгдсөн бөгөөд уг дэлбэрэлтийн улмаас 140 гаруй энгийн иргэн амиа автсан байна. Энэ нь Чеченийн 2-р дайны явцад хамгийн олон энгийн иргэдийг нэг дор устгасан явдал болсон юм. Түнчлэн нэгдсэн үндэсний байгууллагаас Грозны хотод бүслэгдээд буй энгийн иргэдийг аврахаар хүмүүсийн коридор гаргасан боловч тэрхүү коридорыг ч мөн Орсууд үй үй бөмбөгдсөөр байв. Энэхүү Грозныд дайн үргэлжилж байтал Чеченийн 2-р том хот болох Гудермеш ердөө хэдхэн хоног тулалдаад Орсуудад бууж өгөв. Гудермеш хотыг захирч байсан цэргийн дарга нь Ахмат Кадиров хэмээх хүн байсан бөгөөд 1-р дайнд тэрээр Орсуудын эсрэг тулалдсан боловч энэ удаа тэрээр Орсуудын талд тулалдахаар шийдсэн байна. Нэг ёсондоо ард түмнээсээ урвсан гэсэн үг. Та бүхэн түүнийг өнөөгийн Чеченийн ерөнхийлөгч Рамзан Кадировын эцэг гэдгээр нь мэдэх байхаа. Улмаар 11 болон 12-р саруудад гэхэд Орсын зэвсэгт хүчин Грозны хотыг тойрон байрлаж байсан Чеченийн бараг бүхий л хотуудыг эзлэн авав. Иймхүү тэд газар зүүн байрлалын хувьд нэмэлт хүч авах, мөн зүгтах ямарч гарцгүй маш том хавханд орцгосон юм. Чеченийн 1-р дайнд Орсын арми Грозны хотыг гурван талаас нь бүслэж, өмнөд хэсгийг нь нефттэй үлдээсэн бөгөөд ингэснээр өмнөд зүгт орших уулууд руу Чеченийн дайчдыг ухрах төлөвлөгөөтэй байв. Харин энэ удаа Орсын арми Чеченийг бүх талаас нь ямар ч гарцгүй болгон бүслэж, нэг мөсөнд дуусгахаар шийдэд байв. Улмаар 12-р сарын 6-ны өдөр Орсын талаас хотоос гарах хүсэлтэй хүмүүс зориулсан хүмүүслэгийн коридор төрх хугацаанд нээж байгаагаа мэдгдсэн бөгөөд хэрв уг коридороор гаралгүй хотод үлдэх сонголт хийвэл хариуцлага өөрсдөө хүлээхийг сануулсан байна. Энэ нь нэг ёсондоо хичнээн энгийн иргэн үхэх нь хамаагүй Грозны хотыг Орсууд бүх хүчээрээ бүхэлд нь устгахаар шийдсэний дохио байв. Улмаар 12-р сарын 15-ны өдөр Орсын арми Грозны хотын эсрэг томоохон дайралт хийсэн боловч чеченчүүдийн хүчтэй эсэргүүцлийн улмаас дайралтыг амжилттай зогсоож чадсан байна. Гэвч энэ бол дөнгөж эхлэл байсан бөгөөд 12-р сарын сүүлээр Орсын арми дахин томоохон дайралт хийж нэлээдгүй газар нутгийг эзлэн авсан байна. Мөн Орсын холбооны улсын арми чечен болон гүржийн хилдээр очсон бөгөөд учир нь гүржээс ямар нэгэн байдлаар зэвсэг болон бусад тусламжийг чечен рүү илгээхгүй байх тушаал авсан байв. Түнчлэн чеченийн цэргүүд Орсуудад эзлэгдээд байсан Аргун, Шафи зэрэг хотуудыг эргүүлсэн авсан боловч харамсалтай нь тэд хотыг тэмч удаан өөрсдийн мэдэлд байлгаж чадсангүй. Орсууд эргүүлээд эзэлсэн гэсэн үг. Мөн чеченчүүдийн зүгээс хийсэн тус дайралт нь чеченийн хамгийн анхны бөгөөд сүүлчийн амжилттай дайралт байсан юм. Ерөнхийдөө 2000 оны 1-р сар гэхэд Грозныгоос бусад чеченийн бараг бүх хотууд Орсуудын мэдэлд ширжсэн байна. 1-р сарын 17-ны өдөр Орсын арми Грозны хотыг эзлэхээр дахин томоохон дайралт хийж хотын яг тал хэсгийг нь өөрсдийн хяналтанд оруулж чадсан байна. Грозны хотод тухайн үед ганц ч бүтэн барилга үлдээгүй бөгөөд хот яг л асар том дайралтад торох мэт болсон байв. Орсын дайралтад дэндүү хүчтэй байсан тул чеченийн цэргүүд хоорондоо салцгааж хэд хэдэн хэсэг болон өмнөд зүг рүү ухран хотоос гарахаар тэмцэсгэж эхлэв.
Гэвч тэдгээр чеченчүүдийн зүгт Орсын арим их бугаар буудаж, мөн тухайн хэсгийг газрын минер тоноглосон байсан тул хотоос гарах гэсэн бараг дифинг сэргүүд нь амин автаж төгссөн байна. Улмаар 2-р сарын 6-ны өдөр ерөнхий сайд Путин Грозный хотыг бүрэн эзэлсэн гэдгийг төв телевизээрээ зарлав. Энэхүү чеченний бүх хотууд Орсын холбооны улсын мэдэд шилжсэн бөгөөд босогчдын үлдсэн хүн хүчийг устгахаар уулын бүс нутгуудад цэргийн ажиллагаа явуулж эхлэв. Улмаар 3-р сарын сүүл гэхэд чеченний Албан ёсны бараг бүх зэвсэгт бүхчнүүд ялагдал хүлээж, Орсын холбооны улс Албан ёсоор ялалтаан зарлаж, терроризм эсрэг дайн амжилтанд хүрсэн гэдгийг баталгаажуулав. Энэхүү дайны дараагаар Орсуудын талд урвсан Ахмат Кадировыг Орсын холбооны улсын зүгээс чеченний шинэ удирдагчаар томилсон. Мөн амьд үлдсэн чечен цэргүүд өөр хоорондоо нэгдэн эсэргүүцэл үзүүлсээр байсан боловч 2001 оны сүүл гэхэд тэднийг бүгдийг нь устгаж, амьд үлдснүүдийг нь Турк, Гүрж, Азербайджан зэрэг улсууд руу амжилттай шахан гаргаж чадсан байна. Түүнчлэн Орсын холбооны улсын зүгээс чеченний амьд үлдсэн удирдагчдыг ангуулж эхэлсэн бөгөөд хамгийн сүүлд чинь томоохон удирдагчийг нь 2006 онд олж устгасан байдаг. Мөн чеченний ерөнхийлөгч байсан Аслан Маскадовыг 2005 онд Орсын Толстой юрт хэмээх тосгоноос олж устгасан гэдэг. Харин Орсуудын талд урмаад байсан чеченний шинэ удирдагч Кадиров 2004 онд тэлбэрлэгтэн дүртэн амиа автаж, түүний оронд хүү Рамзан Кадиров нь чеченний шинэ төрийн тэргүүнээр томилогдсон байна. Рамзан Кадировын хувьд тэрээр чечен дайчдыг Украинд илгээн тулалдуулж байгаа бөгөөд Путиний ойрын холбоотон дотны хүн гэдгээр нь сайн мэдэх байхаа. Орсын холбооны улсын зүгээс чеченийн бүх аюулыг бүрмөсөн үгүй хийсний дараа буюу бүр сүүлд 2009 онд терроризмын эсрэг цэргийн ажиллагаахан дуусгар болгож буйгаан зарласан. Рамзан Кадиров харин чеченийг ямар ч өрсөлдөгч, ямар ч сөрөг хүчингүүгээр захирч байгаа бөгөөд гол нь энэ бүхний хариуд Путиний хий гэснийг үг дуугүй гүйцэтгэх үүрэг хүлээсэн юм. Чеченийн 1-р дайнаас ялгаатай нь 2-р дайнд Орсын удирдлагууд чеченийн бүх удирдагчдыг устгах бус, харин заримыг нь урбуулан өөрсдийн талд ажилуулж, өөрсдөд нь үнэнч хүмүүсийн суурийг бий болгосонд оршдог байна. Мөн чеченийн байгалийн баялаг хийгээд бүх түүхийн эдүүд нь Орсын өмч бүгөөд, хариуд нь Орс улс чеченд жил бүр 4.5 тэрбум Америк доллар олгодог байна. Энэ ч утгаараа Рамзан Кадиров Орсын хамгийн баян хүмүүсийн нэгт багтах болсон юм. Ямартай ч чеченний 2-р дайн нь ямарч эргэцээгүйгээр Орсын холбооны улсын ялалтаар өндөрлөв. Ингэснээр чеченний ард түмний тусгаар тогтнох гэсэн хүсэл эрмэлзэл нь бүрэн унтарсан байдаг. Гэхдээ дан ганц дайнаас бодч бус, харин чеченний дотоодын элит давхаргын урвагчд чеченний ард иргэд эцсийн мөчөд шантарч гүйтсэн явдал мөн олон улсын зүгээс ямарч дэмжлэггүй байсан гэд үүнд олон шавтгаанууд бий. Түүнчлэн чеченний 2-р дайн нь Орсын улс төрийн өнгөнд бүхэлд нь өөрчлөлт хийсэн бөгөөд дайнд ядсан явдал нь Путиний нэр хүндийг Орос орон даяар асар хурцтай өсгөж, ерөнхийлөгчийн сонгуулиас өмнө ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэгч болж, мөн үргэлжлүүлээд 2000 онд болсон Орсын холбооны улсын ерөнхийлөгчийн сонгуулиар ядаст байгуулж, тэр цагаас хойш өнөөдрийг хүртэл Орсыг тасралтгүй удирдсаар байна. Энэхүү чеченний 2-р дайны ялалт нь явцсан утгаараа бол Орсын ардчлал, хэвлэлийн эрх чөлөө, олон номын тогтолцоо гих мэтээр ардчлалын маш олон үнэт зүйлсийг үгүй хийх эхлэлийг тавьсан гэж ойлгож болно. Гэхдээ хэн мэдэх вэ? Бүх зүйлийг цаг хугацааны урсгал шүүдэг хойно.